Яагаад ийм юм болчихов дөө, анд минь? Яах вэ андаа? Нэг муу бүдүүн стэг тонилгоод Ядаж яах тэр баавгай чинь үхээгүй юм лээ. Үхээгүй гэнэ. Аравслаа чийл гүйцээх хэрэгтэй, анд минь. Тайвшир, найз минь. Би бүгдийнх нь учрыг олно. Энэ духах хэдэн пиво аваад очлоо, жоохон сууя этэр гэдээс яач вэ? Харин тийм. Бараг цагийн өмнө ярьсан биз дээ. Сайн уу? Сайн. Өөрөө дух баавгай мөн үү? Тийм байна. Хэн бэ? Аа, би Том Фенч юм байгаа нь. Чамд юу хэрэгтэй юм? Чам шиг болохыг хүсдэг гэх үү дээ. За, дүү нар зүгээр явчих. Асуудал хэрэггүй биз? Асуудал гэнэ. Асуудалд ч би дуртай л да, ах хөө. Тийм болж яах вэ? Та гурав оролцох хэрэггүй. Байна уу? Юун эмнэлэг вэ ахаа? За, очлоо ах. Дух ах эмнэлэгт хүргэгдсэн гэнэ. Хоёулаа явъя. Банхраа. Дух ахын хэвтсэн эмнэлэг танил талгүй болохоор тиймхэн байна гэнэ. Чи Гүнбаавгай ахтай нэг яриач. Ахаа, Гүнбаавгай ах аяга долоолтын курст суугаад ямар ч завгүй байгаа гэж шааж байна лээ. Ингэж долоохгүй. Аягаа эргүүлэхгүй. Багш маань зааж өгсөн. Аягаа эргүүлэхгүй. Долоолоо. Ингэж долоодог юм байна. Инээд нүрээд байна уу? Багшаа. Аяга долооно гэдэг чинь урлаг юм аа. Би ч өглөө болгон юунд сайн мэдэгдэхгүй тэнэг дасгал хийдэг л дээ өгчээ. Салам хэрээ. Мишк, Банхар хоёроос өшөө авах боломжийг би чамд өгье. Надтай хамтар. Би хэнтэй ч хамтардаггүй. Хамтардаггүй гэнэ. Муу харьсан тамирчин чи. Хамтардаг байсан бол ийм болохгүй байсан л даа. Тэгээ чамд ямар санаа байгаа юм? Чамайг Жойг илүү. Үгэнд ороод томоотой байвал Мишкийг алсны дараа чамайг зовоохгүй ална шүү. За. Саламхэр яах гэж байна? Тайвшир алруудаа. Би хэнийг чинь зодох гэж ирээгүй. Аравсал одоо Жойтой цуг байгаа. Та хоёрыг хурдан эргэсэн шүү. Тэр муу арслан Жойо эгчийг барьцаалсан гэнэ. Ахаа, хурдан очиж аврах хэрэгтэй. За, муу гурван тэнэг минь. Ирсэн амьд амьтан болгоныг алдалгүй бариад аваарай. Мэдлээ, боссоо. Одоо яв. Асуудалгүй. Бүгдийг нь барьж авнаа. Харин Саламхэр чи надтай ойр байж байгаарай. За, ойлголоо, Аравслаа. Мишка ороод ирвэл хамт дайрах юм шүү. Арай олуул байгаа юм биш үү? Зогтох уу? Зугтснаас худлаа өгсөн дээр л дээ. Аравслаа, бууж өг. Чи гарах аргагүй болсон. Өө муу гурван олхойгүй лалрууд. Дүүг минь суллаа. Тийм ээ, муу арчаагүй новш. Учраа олох бол бид хоёртой л бол. За, Мишка, наашаа нэг алхвал чинь дүүг чинь тонилгоно шүү. Ахаа, та ийм биш шүү дээ. Дүү минь. Ах нь чамайг аварч чадаагүйдээ өөрийгөө байнга буруутгадаг. Намайг аварч чадаагүйд би танд гомдоогүй ахаа. Ахаа, ямар зугаатай байна. Хоёулаа бүр 100 удаа тоглоно шүү. <laughs> Тэгнэ ахын дүү. Хоёулаа насан туршдаа тоглоно. Харин энэ эгчийг аврахгүй бол. Салмаа, чи өнөөдөр үнэхээр зоригтой байлаа. Тийм ээ, хөгшөөн, чи мундаг байлаа. Дүү нь зүгээр үү? Мишка, чи их сайн ах юм. Дүү нараа хамгаалдаг. Сайн уу, Космос андаа. Космос ахаа, юун бас гоё хувцас өмсчээвэ? Ах нь ажлаа солисон. Баяраа автобус руу орсон. Баяраа вишк түргэн шуурхай цагаа барина энэ тэр гэж янзын штэ залуусаа. Ай. Аа, нөгөө хүн өргөж ажил хийлгэдэг машин юм байна те. Гоё юм аа. Үзэгчид ээ Баяраа авто вишкийг дэмжиж пэйж хуудсанд нь фоллоу дараад өгөөрэй. Мөн өргөгч вишк хэрэгтэй бол утсаар нь холбогдоорой. Космос аха. Ер нь яагаад таныг Космосоо гэж хочилсон юм бэ? Наадах чинь ах нь ярья. Манай анд чинь чихэн микроны архаг ко байлаа шүү дээ. Хороолол Гандан Баянбүрд 100 айл сансар их цаг. Хороолол ган Хөөш муу лалраа. Манайх ачиж штэ. Манайх ч гэсэн ачиж штэ. Чи муу буугаад ир дээ гүлгөө. За арын дөрөв нийлүүлээ явуулчаарай. Хөөе, тэр хүүхдээ өвөр дээр авал даа. Чи жоохон артайгаа харьцтай хүнтэй. Мөнгө төгрөг өгөө явж байгаа шүү дээ. Ай, бууж болно шүү. Парадокс буух уу? Намайг өшиглөсөн биз дээ. Энэ байна. За дүү хүү. Энэ шугаманд явж байгаа бол манай татвар өгнө дөө. Та гурав намайг айлгаад байгаа юм уу?